2013 оны ерөнхийлөгчийн сонгууль амжилттай болж өнгөрлөө. Ерөнхийлөгч шилбэг дорч 50% басхийг дөнгөж давлаа. Хэрвээ нөгөө хоёр нам салаагүй хоорондоо салаагүй байсан бол энэ удаа дахин сонгууль болохыгч үгүйсэхгүй байлаа. Нөгөө талаас нь монголчууд улс төрчдөд итгэл нь улам бага боллоо. 63% дөнгөж сонгохоор сонгууль оролцлоо. Одоо хэлбэг дорч ерөнхийлөгчөөс монголчууд амласнаа биелүүлээ. Түүний дотор авилгалыг авилгалтай тэмц өөрийнхөө нам дотор үргэлжлүүлэх, уулуурхайн орлогыг харьцангуй тэнцвэртэй хуваарлах, 3 дугаар бизнесийн орчин нөхцөлийг араа сайжруулахад бодиттой ажлууд хийнэ гэж хүлээж байна. Амлалтаар хоол хийж болдгоон адил бид ерөнхийлөгчийн ажлын биетийг амлалтын гүйцэтгэлийг хүлээж байна. Баярлалаа.